Дунж Хаус компани танилцуулж байна. Цэнг гагаарт цэвэр модон хийц бүхий тансаг орон сууц таны эрүүл урт удаан амьдралын үндэс болно. 100 наст хотхон 30 агийн орон сууцны 100 наст хотхон нь Сүхбаатар дүүрэг зүүн мод зүсэнд цэнг гагаар сүрлэгүүлийн ингэрт байгалийн сайхан цогцолсон үзэсгэлэнт газар баригдах юм. Барилгын талбай 160 м квадрат, 130 м квадрат гэсэн хоёр сонголттой. Хаус тус бүр хоёр машины дулаан гараж, 500 м квадрат эзэмшлийн газар, бүний худаг цэвэр бохирын системтэй байна. Барилгын 1 м квадратын мөн 2 сая 200 мянган төгрөг. Захиалгын хөтөө та урьдчилгаа ердөө 10% төлөхөд хангалттай. Барилг тансаг зэрэглэлийг илтгэх орс дүнзээр баригдах тул хүний эрүүл ах үед мэн тааламжтай. Таны байшин бие даасан төвс шийдэлтэй хамгийн хямд үн эрүүл орчинтой танд тав тухыг бүрэн мэдрүүлсэн өрөөдлийн байшин тань байгуулна. 100 наст хотхон.